Сайн байна уу? Манай сайн хатий. Баярлаа. За нээлт эхлэх гэж байгаа шүү дээ таана. Тийм. Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь сэж, ягаада он сэж. Нотэ би зоршин манийно. Ашгор хүмжирэд, ашяты госэж. Амдрах яг юм амтлэй бахтийм он. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? За өнөөдөр манай Сиэтлийн наадам болох өдөр 7 сарын 9 нэлээд халуун өдөр болох болохоор богийн жимсний трей бэлдэж байна. За та нар намайг энэ халуунсаа гаргаад сүтээ цагаан ийх гэж нүгэж бодож байна уу? За өглөө усаад шири маань зайцаа гоё шарцсан байгаа зайц харагдаж байна уу? За ингээд зайцаа шарцсан. Нараа. Зайцаа шири ингээд өглөө гоё шараад за богийн энэ дээр ус буцалгаад халуун ус хийж байна. Ингээ халууныг бариулаад наад мэдлэгээ дээр очоод хүүхдүүдтэй хот дог өгнө. Наад руу явж байна. Олимпиагийн шоурлайн хүрч 1 цаг 10 минут хийж байна. Одоо баран даунтаун өнгөрөө явж. Аа, энэ дүүхэн зүгээр ч наад мэ наастар орсон зүгээр. Гэрээс гараад дуус явсан. Наад мэ наастар орсон юм байна. Ширээ маань ер нь аа. За ер нь алгасаг баг шүү. Нэг хилээ явж алгасан баг. Тэр 10 марга. Арын жил. Агаар нь. Чирээ тааяр чинь 2007 онд Вашингтон мужид нүүж ирсэн. Ер нь тэр цагаас бараг 16 жил энэ жил болж байгаа мó. Тэгээ ширээ маань ямар ч сэн буюу Сиэтлийн наадмыг хөтөлж бүх тайлбарлаж за доор хайж бараг 10 наадамд ер нь гар бие оролцсон байна. Энэ жил ширээ маань заа ёстой нэг ядаж нэг ганц ч сайхан амарчий да гэд зохион байгуулагчдаас албан ёсоор please энэ жил би нэг сайхан амарчия гэж гуйгаа. Тэгээ сайхан амархаар ер нь энэ жил бид хэд манай гэр бүлийн хувьд бол сайхан өөртөө амарч наадмлахаар наадмын талбай зорж байна. Удахгүй наадмын талбай дээр уулзцай. За бид наадмын талбайдаа ирлээ. Сайхан идээ будаагаа засаад энэ тавгийг санджин уу та нар минь. Нөгөө би нөө ресайкл руу гараас цэвэрлэхдээ нөө ресайкл руу хайцсан байс чи хасуу. Үгүй эн чи хэрэгтэй парк гахад хэрэгтэй гэд нь хасуу аваад ирсэн байсан. Тэр тавг манаас аминд орчихно. Ингээ гоё зөндөө өнгө үгүй юм ичгэр ингээ гоё тусдаа савлгаатай ингээ Сиэтлийн наадам удахгүй их гэж байна. За нээлт эхлэх гэж байгаа шүү дээ таана. Тийм. Нээлт эхлэх гэж байна. Удамд заяа хүчтнүүдийн сүрэндээ зүлэг өгөх ээжээ. Монгол төр эвшилэг гэж байна. Thank you.
За хоёр. Хэвээ. Хэвээ. Нэг. Хоёр. Гурав. Сайн байна уу? Манай шалхатын баярлаа. Шири. Агита барилцчих. Яна манай сиатли авраг бөхш үдэ. За, бренд бацалбаа хоёр барилцах гэдэг юм уу маа. За, наадмын албаа. За, хоёрын даваны сумын зам. Болцох хоёр давж шүүгээ нэм шалгарч байна. Хоёр давж гэнэ шийдчлэхээр негийн даваанд барилдсан бах та. Би завгүй гүйжэтэл манаа нөхөр барилдсан байна л да. Зааг явал манаа нодлон сайдлын наадмын авраг байгаа. Зайхын үндэстэй манай 2023 оны Сиэтлийн Монголчуудын наадмын ивент гэсэн ивент хэсгээр танилцуулъя. Насан туршидын үндэсний бүхэн барилдааны төрөв бүхэн шагналыг Microsoft дээр хамт олон шагналын байр үзүүрийн бүхийг батулцъя. За Microsoft компани $1,000 шагнал ивент итгэж байгаа юм байна. Үзүүрийн бүх Батулцы $400 ивент итгэж байгаа юм байна. Шүлгийн байр бүрт наадмын комисс $300 хандаа өргөж байгаа юм байна. За хүүхдийн барилдаанд инкубатор осол жамаа хоёр $300 хандав. Өнрөө анина хоёр $200 хандав. Бүхэн барилдааны даваа болгонд хүүхдүүд $10 нэмэлт шагналыг бас үүнд итгсэн байна. За дэлхийн авраг, холим тулааны дэлхийн авраг Ганбат залуу хөрөвтэй Амглан Өсгөөртэй Цан Базар Зориг доотортой Мөнх Амдрал Цингүүнтэй Маян Чулуун Уугнатай Маян Чулуун байна уу? За. Цингүү байна уу? Цингүү. За. Цингүү байна уу? За. Брэндон Бацалбаа хоёр дугаа. За, хамгийн ача артын ярил хоёрын даваа даалгаа. За, даваа даалгаа үргэлжлүүлнэ. Хоёр. Аа, хийх байхгүй. Би байна. Thank you. I paid for it. You paid for it? Thank you. Thank you, Irden. The law. Энэ байна баярлаа гэрээ. Баярлаа. Эй! Гаг гацаа уу. Гаг гацаа уу. Эй! Фаяр! Эй! Фаяр! Эй! Фаяр! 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 Он тайл маскист гэж хэлдэг. Энэ бол гол юм. Ана багт сок. Эй! Эй! Агаа тавьчих. Маскист хийчих юм байна. Сата чи гацчихлаа. Сата! Эй! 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 Паруунт багийн хүчтэй байна. Яа дэ? Эй! Эй! Маскист хийчих юм. Маскист хийх. Багийн. Багийн хэд хүчтэй байна?
Өнөөдөр бид цагаан нас чиглэж шүү. Багсаа байна. Ашаар бийс хөшөө баг юм байна. Өнөөдөр бид Сиатлын наадам өргөн дэлгэр сайхан боллоо. Одоо хүмүүс ингээ асраа хураагаад ихэлсэн байна. За асрыг наадмын талбайг харуулвал ингээ хүмүүс асраа хураагаад ихэлсэн байна. Ингээ сиатлын наадамд хамт байсан та нартаа маш их баярлалаа. Бүгдээр өргөн дэлгэр сайхан баярсан гэдэг итгэлтэй байна. За миний хувьд энэ модон дотор ингээ ийм гоё мөр хийсэн модны хөшөө ингээд ээждээ ирүүлж харуулж. За ингээд бид нэр одоо гэрл угаа хурдны замаар 1 цаг 10 минут явна. Шөрлайнаас Олимпиа хүртэл бүгдээрээ сайхан амраарай. Night night. Утгагүй баяртай уулзъя. Сайхан наадам боллоо. Şaşırsın, avrıga astın bu. Avcıcı berdici şakşosun, doğumlu dipçeli.